Нуудлчтэй. Өнөөдөр бүр аймар тань гал юм оруулах. Яаж ингэж 8 хийж ингэж аймар олон skin тэй болох тухай танд хэлье. Нэгт skin ээ одоо энэ дээр энэ одоо энэ дээр оо шалбар За, эхлээд байгаа дээр энэ дээр үгүй энэ дээр дан заяа. Тэгээд энэ find on marketplace гэдэг юм дарна. Тэгээд одоо ийм байгаа, энэ энэ дээр ингээ зураг хийхгүй заяа. Энийг дөрөв чинь одоо ингээ sell гэчээд 0.25 гээ. Тэгээд зарлаа бүм мөнгө gold. Тэгээд та нарт аймар гоё юм хийж өглөө. Аймар гоё байгаа тийм. Аймар гоё. Тэгээд энэ адрес юм тийм Star Fall, Star Trek, Star Fall, Star Trek Respect хийлд хийсэн хэлт. Энийг өнөөдөр саяхан авсан. Тэгээ 9 хил. Одоо ингээд Junkyard, тэгээд энийг авчиж. Тэгээ энэ 33 гэж аваад одоо ингээд 0.33. Энэхээр ингээ 26 гарч байгаа хгүй. Одоо кредит ингээ шүү данс орж ирчихэн, дансанд орж ирчихэн. Тэгээд эндийг эхлээд зараад ингээ олон skin тэй болоод дахиад зараа олон skin тэй болоод байгаа байхгүй юу. За, тэгээд гэж одоо та нарт гэж USB skin байдаг гэж бодъё. Тэгэхээр ийм skin гарч ирсэн. Тэгээ энэ skin үүдээс хямдханы авахгүй бол хардаа ингэж дуусгаад байгаа байхгүй юу? За, одоо би нэг, за, энийг трансферлаач авлаа. Тэгэл одоо ингээл за, тэгээд та нарт зааварчилгаа өгсөн. Тэгээ өнөөдрийн гэдэг. За, тэгээд та нар миний бичлэгийг сайн хараарай да. За, bye.